Өврийн хангайн овгоруудын талаар ярих гэвэл нэлээд дээр үеийн хулгууруудаас эхлэх учиртай. Тухайлбал төр мөнхийн санги жандсан, сүр жигмэд дорж, самдангийн санги гэх мэт. Өвөрхангай аймгийн Уянга сумын харьяат төр мөнхийн санги жандсан гэж их сайхан дуулдаг, бие хаа сайтай, сайхан барилддаг залуу нутагтаа нэг хэсэг мандуулж байгаад 30 орчим наснда налайхын уурхайд ажиллах болж, улмаар тэнхийн кастны мөнгө тонсон хэрэгээр шоронд очоод чангарсан байдаг. Тэр үе бол шоронд мулцныхан гэдэг овгорууд эд ноёрхож байсан 50-60-аад оны үе юм санаж. Санги жандсан таслагдаад тухайн цагтаал чангад тооцогдож байсан ононгийн лагер гэгдэж байсан хорих ангид очжээ. Нярваас нэг хүнжил гуцархуу юм аваад хориглоодын байр руу явж байхад замд нь нэг настай хоригдол таарч. Цаанч нь заалны хойморт зэрлэг бямб гэдэг ёстой нэг зэрлэг хоригдол байгаа. Түүнд битгий ойрторой гэж захижээ. Байранд яваад ортол нэрэ заалны хойморт хоол цайгаа зөөлөдөг болов гэмээр том биетэй ширүүн харстай нэгэн сүрлэг ялтан хэвтэж байвгэн. Энэ үед санги жандсан. Ер нь би энэ хүнээс юугаараа дутах юм бэ? Үзэлцвэл үзэлцъя, алалцвал алалцъя гэж бодоод мөнөх зэрлэг ялтны хажууд очоод гудсаа зэрэгцүүлэн засаад буруу хараад хэвтээд өгчээ. Төдөлгүй мөнөх зэрлэг этгээдийн уурн хөрөг бололтой санги жандсангийн сүвээ рүү 2-3-аараа явраад авчээ. Тэгмэгт санги жандсан эргэж хараад зэрлэг гэрийн сүвээ рүү зөрүүлээд 2-3-аараа маш хүчтэй яварсан байна. Энэ үед зэрлэгэр жаахан дуугүй хэвтэж байснаа. Хоёулаа орохгүй гэж гин. Хариуд нь санги жандсан тгий химээжээ. Мань зэрлэгэр өөртөөгөө адилхан зориг зүрхтэй хүнийг л хайгаад байж л дээ. Тэгээд тэр зэрлэгэр санги жандсан руу эргэж хараад би энд ирээд 3 жил гаруй боллоо. Оргох боломж олон байсан ч хань болчхоор хүн олдоогүй юм. Чи харин миний сэтгэлд нийцэж байна химээжээ. Санги жандсан 7 жилийн турш тортой хашаанд буутай харуулын дор яаж өдөр хоногийг хороох билээ оргоё гэж хатуу шийдэж зэрлэг бямч 5 хоногийн дараа санги жандсанд хэрхэн хаагур яаж оргох талаар нэгднэггүй хэлж өгчээ. 5 хоногийн дараа бям бүүдний хянагчийн 2 гарыг хүлж байх зураа. Бидний очих газар бүх юм бэлэн болсон биз. Чамайг би голгүй хаяхгүй. Ар гэрт ч назраг адуу тууж аваачна. Ингэж хэлж байсныг бодоход шоронгийн харгалзагчтай хуйвэлцэн нь илт байлаа. Бям санги жандсан хоёрыг шоронгоос оргоод болцсон газараа очвол өмсөх дээл хувцснаас эхлээд мөнгөн тоногтой эмээл хазаартай зүснийсэн дөрвөн сайхан морь хүлээж байжээ. Ингээд мань хоёр хинтийн нурууны ян хөвч рүү гарч оджээ. Тэд ийхүү хангай хинтийн нурууг дамжиж 7 жил гаруй явжээ. Хинтийн нуруунд явхад нэг аюулын цагаантны цэргийн үлдэгдэл 10-20-ороо явж байдаг. Тэд тааралцсан хямбуайч алж талах дээрэм хийхээс буцахгүй. Тийм болохоор нутгийн ардууд ородол орсуудаас үхтлээ айдаг байж. Тиймээс зэрлэг бямб нэг өдөр санги жандсанд хандаж "Заахөө, ах чинь нас ахиж байна. Чи бол залуу хүн. Тэгэхээр чи хамаг сайхан насаа уул хаданд ингэж бүгэж өнгөрөөнө гэдэг эмгэнэлтэй. Одоо хоёулаа засаг төртөө нэг тус болоод үзье. Төр чи бид хоёрыг харж үзэх байлгүй дээ. Хоёулаа энэ хинтийн нуруунд гарчхаад нутгийн зон олныг айлгаж ичээгээд байгаа цагаантны үлдэглүүдийг барьж тушаая. Энэ өдрөөс эхлээд тэднийг яаж барих аргаа хай" гэж хэлжээ. Нэрэж мань хоёроос нилээд зайтай 20 гаруй хүнтэй бүлэг дээрэмчид хинтийн нуруунд орогнож байсан байна. Ингээд бямб тэднийг холоос дурангаар алхан бүрийг нь ажиглах болжээ. Нэг өдөр тэрбээр "За бид хоёрын хөдлөх цаг болжээ. Энэ орсууд чинь хоолны цагаараа юу ч болж байсан мэддэггүй улс байна. Хоёулаа маргааш өдийн хоолоо идэх үед нь тэрэн рүү морины хурдаар давхиад оръё. Буурууга зүгсэн хэнийг ч бай ташуурт. Цаад муусан чинь буу шидэмгүй л бол хинч биш" гэж захижээ. Ингээд маргааш өдийн хоолны үеэр бүх зүйл зэрлэг бямбын төлөвлөснөөр болжээ. Мань хоёр ордол орсуудын буу зэвсгийг мориндоо ачиж, тэнд байсан 20 гаруй орсыг холбож хүлээд өмнөө туугаад уулнаас буужээ. Тэгээд ойролцоох сумын захиргаанд тэднийг тушаасан байна. Өөрсдийгөө ч шоронгоос оргосон гэмт тхээдүүд гэдгээ үннээр мэдүүлжээ. Зэрлэг бямбын хувьд гэвэл идэлх ялынхаа ихэнх хэсгийг шоронд эдэлсэн, дээр нь гавьяа байгуулсан гэдгээр шууд суллагджээ. Харин санги жандсан 7 жилийн ялнаасаа 7 хоногийг ч идлээгүй болохоор анх авсан ялынхаа талыг хасуулаад буцаад шорондоо орсон байна. Гэвч 2 сарын дараа майнер дахиад л орчихж шууд л хангай нуруу руу гарчээ. Энд 2 жилийн турш орогнохдоо хаяа нэг нутаг орноороо очих боловч ах トゥ найз нөхд нь "Чи ингэж явж болохгүй. Үлдсэн ялаа нэр төртэйгээр илээд дуусга" гэж өгүүлдэг байж. Зарим найз нар нь "Чи нэгэн л жилийн сайн ир болсон юм бол хэдэн сайн морь олоод өгчих. Алс холоос ганц азраг адуу туугаад ир" гих зэрэгээр гуйдаг болж. Санги жандсан найз нарынхаа зарим хүслийг биелүүлсэн ч гэх. Нэг удаа манер Хөвсгөл аймгаас хэдэн сайн морь хөөгөөд Өвөрхангайн Уянга руу зөвлөжээ. Ингээд шүнжин адуу хөөгөөд дахиад байсан бөгөөд өглөө болоход харин нөгөө анх адуу хөөсөн айлынхаа гадаа ирчихсэн байж.
Учир нь тэр хідэн адуу хөвсгөлийн нэг зартай бөөгийн их байсан бөгөөд тэр бөө зориудынхүү гэрээ тойруулан хөөлгөх маягаар бөөлчихсөн тул Санги Жансан нэг газраас шүнжин эргэлдээд байсан гэх. Тэр цагаас хойш Санги Жансан шилийн сайн ир болж чадахгүй юм байна гэж бодоод Бямба гэдэг сайн ирийн буйнаар л би хэдэн жил ууланд бөгжээ. Ганцаараа бол барахгүй юм байна. Эдлэх ёстой ялаа биеэрээ эдэж дуусгахгүй бол энэ муу зовлог амар заяа үзэхгүй нь бололтой. Ингээд цагдаагийн газар өөрөө очиж дахин шорондоо орж жил гаруй болоод өршөөлөөр суллагдсан байна. 1960-ад оны сүүл үеэс Санги Жансан Өвөрхангай аймгийн Уянга суманд уурын зуухны галч хийх болсон бөгөөд тэр үед түүний тухай Дуйлан шууган залуусын дунд яригдаж Өвөрийн хангайн овгор атман болохын хүслэн болсон залуус Санги Жансангаар ихэд бахархах болсон байдаг. Мөн тэр үед сүр жигмэд дорч хэмээх хэрийн тухай яриа ихэд газар авч байлаа. Жигмэд дорч нутаг усныхаа залуучууд дотроос арай л ангид бярт инхээтэй хил ам нь гүйцэгдэхгүй сүрлэг дүр төрхтэй сэргэлэн залуу байж. Том жижиг найр надан болох үед ширээт сумын сүр жигмэд дорж ирчихсэн хай ойрын хүмүүсийг айлгаж жинхэнэ атмаандаж явсан байдаг. Нэг баяны унах тамгалах найранд зүснэлсэн 2 жороо загал морьтой ёстой тэнгэрийн дагна гэмээр сайхан хүүхэн дагуулс нэг залуу иржээ. Сүр жигмэд дорж хэсэг залуустай айраг ууж суухтаа. Энэ найран дээр 2 загал морь хосгүй сайхан төрсөн хүүхэн гурвал миний дурыг булааж байна. Найр тараад энэ сайхан бүсгийг аваад харина да. Өгөхгүй гэвэл тэр муу залууг цааш нь харуулчихад 2 морьтой хамт хүүхнийг аваад явна да гэж ярьжээ. Түүнийг ингэж ярихыг мөнөөх залуу сонсцоход хэд хэдэн хүнээс жигмэд доржийг асууж лавлавал ёстой хошиндоо зөксөн сүрлэг ирдэ. Манайхан түүнийг таацын зэрлэг хар гэдэг юм. Ширээт нуурын шилдэг хар гэж бас хэлдэг. Хинээс ч айдаггүй яахаас ч буцахгүй хүн дээ. Дургүйг нь хүргэсэн нэгнийг бол алчч мэдэх хүн гэж хэлжээ. Зарим нь тэр залууг өшөөгүй өрөвдөж таацын зэрлэг харын занаанд орно гэдэг аюултай шүү. Одоо чи тэгэхээр зэрлэг хартай додонсож танилцаад 2 загал морь алчуур болгож өгөөд авгаагаа аваад буцснаа дээр байхаа гэж зөвлөсөн байна. Тиймээс нөгөө залуу сүр жигмэд доржид очиргүй саймшраад чиний тухай сонсоод байтал жинхэнэ сайн ир болох нь ойлгогдлоо. Би чамаар бахархаж байна. Чамд 2 жороо морь алчуур болгож бэлэглэе. Ингээд мордийнхоо цулбуурыг атгуулад дараа учин золгын ерөөл тавьжээ. Ингэж сүр жигмэд дорж сүртэй төрснийхөө буйнаар 2 жороо морьтой болчихож. Тэгээд гэртээ ирээд жороо морьд өөрт нь яаж ирсэн тухай ярихад эцэх нь чи хүний юмыг сүрдүүлж байж дээрэндж авсан байна гэж өглөж зандраад одоо тэр залууд чи заавал ямар нэг юмар хариу байр гэж хэлжээ. Ингээд сүр жигмэд дорж хол ойроос сургалан байж зүснэлсэн 2 цоохор морь худалдаж аваад нөгөө залууд алчуур болгон бэлэглэж улмаар сайхан найзууд болцгоосон гэдэг. Нэг удаа Уянга сумын нутагт байх худаг уртын өртөөн дээр 2 талаасаа хэсэг залуучууд зодолдоод сүр жигмэд дорж нэг хүний хэвтэр дотлонд зодож орхижээ. Тэр үед зодолсон хүний шүл хоолыг зодсон хүн гаргадаг журамтай байж. Тиймээс жигмэд дорж зодсон хүний өртөөний нэгэн айлд хэвтүүлээд хон төхөөрөн шин шүл гаргаж өгчээ. Гэвч нөгөө хүний би илааршиж өгөхгүй байсан тул жигмэд дорж түүнд дахин шүл гаргаж өгөх, нааш цааш явж эргэж тойрох гээд мондошгүй ажилтай болж хувирсан байна. Ингээд л нэг өдөр өртөөний айл "Хүнээ ав, манайх нүүх боллоо" гэсэн хэл хүргэжээ. Сүр жигмэд дорж явж очиод байлыг ажигласан чинь нөгөө зодуулсан хүн гайгүй байх шиг байж. Тэгэхээр жигмэд дорж энэ зодуулсан хүний амь нас ч надтай холбоотой боллоо. Одоо тэгэхээр энэ хүнийг ингэж зовоож байхаар энд нь гүйсэж хий. Ингээд хутгаас углаад босоод иртэл нөгөө зодуулсан хүн "Миний би зүгээрээ би худлаа хэвтэж байсан юм" ингээд босоод зүгтаачихсан гэдэг. Түүнчлэн соцнигмийн үед Өвөрхангай аймгийн Тарагт суманд Самдангийн Санги гэдэг мундаг ир байжээ. Түүний Тарагт байтугай Өвөрхангайхан анддаггүй байж. Самдангийн Санги 60-ад оны үед Өвөрхангай аймагт томоохон дуйлаанд дэгдээсэн хүн. Мань хүн нэг удаа цагдаад баригдаж ирээд Өвөрхангай мөрдөнд орохоор болж. Тэгээд цагдаа гавлах гэтэл май чигээд ганц сайн цохиж унгаад өөрийг нь гавлаад мөрдөнд цоожilж хоод арилж өгсөн байгаа юм. Өвөрхангайд ородол босвол баримтлагатаа гаршсан Мэжид дорж гэдэг мөрдөн бай цагч байжээ. Самдангийн Санги энэ хүний гараас олон удаа мултарч байсан гэдэг. Нэг удаа онгийн гол үерэлчихсэн байх үед Мэжид дорж Самдангийн Сангийг машинаар хөөсөн байгаа юм. Тэгтэл Санги амьд амтан гарахын эцэсгүй үерэлсэн онгийн гол руу морьтойгоо давхиад орчихож. Үерийн усанд морьных нь 2 чихэл соотогнож байсан гэдэг. Мэжид доржтой хамт явсан хүмүүс Сангиг усанд өгчихлээ л гэж бодсон байна. Тэгтэл Санги морьтойгоо цуг дүүжгэнсээр яваад цаад эрэхт нь гарчгаж. Цагдаа нар түүнийг буудах гэтэл Мэжид дорж морийг нь өрөвдөөд хүнийг нь өрөвдөөд тэр чигт нь явуулж байсан гэдэг. Мөн Тарагт суманд Цэдвийн Батцуур гэж атман ир байсан чи ихэнх насаа гяндан дөнгөрөөжээ. Энэ хүн элдв хэрэг тарьчихад цагдаа нараас бултаж зүгтахтаа гаргууд хүн байсан байна. Хэрвээ түүнийг морин дээр мордоо зүгтлаа гэхэд цагдаа нар шууд буудана. Тиймээс Батцуур яг л циркийн жүжигчин шиг морийнхоо цээжин доогоор ороод давхиждаг байж. Ийм байдлаар олон жил цагдаа нарт хөөгдөн байж эцэст нь баригдаад гяндлуулсан байдаг.
Сэдвийн Батцуурын тухай сайн муу яриа их байдаг бөгөөд ялангуяа түүнийг яндан дөнгөрөөсөн он жилүүд халахын шоронгийн амьд түүх болж хувирсан. 27 жил шоронд ял эдэлсэн Галзуу хотод Чулуунбаатар одоогоос хэдэн жилийн өмнө Сэдвийн Батцуурын тухай өгүүлэхдээ би халахын шоронд олон жил ял эдлэхдээ жинхэнэ овгор хулгайчтай ховорхон учирч байлаа. Хөвсгөлийн тайгад олон жил бүгсэн уулын төмөр, Ховд аймгийн Мөс сумын харьяат Чангас хошид Эрдэнэ сүрэн, Өвөрхангай аймгийн Тарагт сумын харьяат Сэдвийн Батцуур нарал миний сэтгэлд торж үлдсэн. Сэдвийн Батцуур бол жинхэнэ жаатай ар байсан. Харамсалтай нь Хөвсгөл аймгийн Тарайт сумын харьяат Сүрэнгийн Пүрэв очир гэгч ялтан түүнийг аимшигтайгаар харааж өрөөл татуу болгосон. Мэрэг төлөг хийсэн хэрэгээр олон жил ял эдэлсэн Пүрэв очир нь хараалж ятхыг дэндүү айхтар хийдэг хүн байсан. Тиймээс ялтнууд түүнээс их айж бишүрхдэг байлаа. Ус хонцонтой хэн нэгэн хүнд хараал хийхдээ хумсын чинээ түүх юм ах 41 ширхэг шар будаагаар хараал хийж 41 өглөө шар будааг нэн нэгээр нь цацдаг байсан юм. Гяндангийн 105 номерын өрөөнд Сэдвийн Батцуур, 104 номерын өрөөнд Пүрэв очир бид хоёр суудаг байлаа. Нэг өдөр мань хоёр сүрхийн муудалцсан юм. Хөгшин хоньны насгүй байж янз бүрийн хараал хийж байхаа болиорой. Ер нь чиний хараал хийдэг гэж юу байсан юм бэ гэж Сэдвийн Батцуур түүнд аархсан юм. Тэгтэл Пүрэв очрын уур нь оволцож за яах вэ? Би чамайг гүйцэхгүй. Дутуу орхиж насан туршид чинь тамалнаа гэд шүнжэнгөө нойргүй хонож билээ. Би түүнд хандаж Пүрэв очир ахаа та унтаач гэтэл хүнжлөө толгой дээгүүрээ нөмрөөд дөрвөн хөллөө твтчихсэн. Би чинь зүгээр үү гэтэл хоёр нүдэн часуулаанаар эргэлдэж тасралтгүй майн мэгзэм шившээд их л аимшигтай болоод ирсэн. Тэгээд намайг дуудаж надад ус, хөө, балин гурав хэрэгтэй байна гэлээ. Би наарныхаа банснаас зорогдос гаргаж шатаагаад хөө гаргаж нормынхон талхыг базаж балин шиг юм хийж усны хамт өгөв. Пүрэв очир миний бэлдэж өгснийг аваад янз бүрээр элдвлэж часуулаа нүд эргэлдүүлэн тасралтгүй майн мэгзэм шившсэн. Дийтэл шүн дундын үед хажуу талын 105 номерт тасняс хийгээд явчихлаа. Сэдвийн Батцуур өрөөнийхөө төмөр хаалгыг толгойгоороо зад мөргсөн байлаа. Өглөөний 6 цагт гяндангийн хориглууд бие засах гээд цувраад гартал Сэдвийн Батцуурын амнаас нь шүлс нүднээс нь нуух гооччихсан. Нэгэн чигтээ гөлийгөө цалаг өвчтэй болчихсон байж билээ. Харин Пүрэв очир хэдхэн хоногийн дараа цааслуулсан. Нөгөө алдарт 25 мянгатын Жаданбаагийн хэрэг дээр хэлсээр цааслуулсан гэдэг юм. Өөрөө цааслуулах өдрөө зүүн совингороо мэдчихэд авгай хүүхэд хоёроо ирүүлэх талын шившлэг хийтэл тэд нар нь яг товлсон өдөр нь ирж байлаа. Сэдвийн Батцуур гэдэг сайн гэр ингэж л өрөөл татуу болсон юм да гэж билээ.